Чи тавгаа аваад нааш суучих. Тийш. Би юу? Энэ дээр. Аа, яах юм? Аа, хоол идэлтэй хамт. Үгүй, яах яах. Чи Чи бол ийшээ яахгүй шүү дээ. Зүгээр. Цаг 40 60%. А, би явахгүй юм уу? Тавгчаас. За, орой минь дээ. Нөгөө өнөөдөр харин гэртээ орой ирээд бас нэг жоохон уушуур гэж иддэг юм уу гээд жоохон юм уу, нэг жоохон уушуур гэж. Тэгээ байж гинөө. За, сонин сайхан юу байна? Ойрын бас нэг сонин сайхнаасаа хууч хөөрөөд. Гэртээ харьж чадаагүй манай хэд яаж түгжирч байна. Гадуурч түгжрэл нээрээ наадам болоод ирв ойг шүү те. Сонин сайхан юу байцгаанаа. 7 сарын 17 18-нд нээрээ тосон цэнгэлд очсаа гэж байгаа шүү дээ. Мэдсэн үү манайхаа? Хөшгөө хаачмаар юм байна дөө. Зөө. Орой минь дээ, түгжрээ явцгааж гэнэ үү? Сонин сайхан юу байцгаана? Өнөөдөр нэг гэртээ амраад гоё хуушуур хийж идмээр санагдаад хуушуур хийгээ явж. Сайхан сонгонтой үхрийн махтай. Улаан сонгон хийгээд. Гадуурс мө ойгоор үзэж байгаа. Би бас энэ нэг live ыг хийгээ та бүхэнтэй нэг таван үг солиод зоог барья гэж бодоод оо. Аа, аялал зугаалга их байна гадуур. Бүгдээрээ нутаг руугаа явцгааж байна. Энэ жил 100 жил ихтэй байна. Манайхан бүгдээрээ гоё нэг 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 хүндлээд замын хөдөлгөөндөө гоё соёлтой оролцоцгооё. Бүсээ зүүгээд хурдлаа баримтлаад хамгийн гол нь гэрлээ шилжүүлмээр байна. Энэ их аймар хурд гэрэл замд одоо энэ соёлгүй оролцож байгаа байдлаас болж маш олон хүн амь насаа алдаж байгаа. Тэгэхээр нэг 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 хүндлээд монголчууд цөөхүүл юм чи сайхан. Урт наслацгаая л да, тийм ээ. 7 сарын 17 18-нд Завхан аймгийн Тосонцэнгэл сумд фестивал арга хэмжээ, гоё арга хэмжээ зохион байгуулагдаж байгаа. Тэр арга хэмжээнд Big G тайзан дээр саагна. За, би бас гоё боодгоо хийн. За, тэгээд олон сайхан уран бүтээлчд оролцох юм билээ. Mrs. Тэгээд Гинжин, Mrs. M, Гинжин, тэгээд өөр бас амьд хөгжмийн хамтлаг. Уран заяа. Манай ардын дууч Бурмаа эгч, дуучин Уран заяа. Миний мэдж байгаа нь энэ хүмүүс байгаа боловч энэнээс гадна бас олон хүмүүс байгаа юм билээ. Манай энэ төмөрөө захиад байдیں۔ Одоо энэ тэнд амраа явж байхдаа торонд хийгээд аваад очисон юм чи эд зүй уусан юмныхаа хогийг манайхаа сайхан хамжаагаарай. Энэ live бол нэг тийм нэг энэ жилийн нэг хөөрхөн уриалга маягтай live хийж байна. Одоо амьдармаар санагдаг ах шүү. Энэ надад ерөөсө comment нь харагдахгүй. Надтай амьдармаар санагддаг. Тэгвэл тэгээд л оройд нэг иймэрхүү нэг энэ багадаа нэг иймэрхүү бол идээл та амарна гэсэн үг шүү дээ гэдэг шиг. Түрээслэн шүү. Тийм, манай төмрөөгийн уриалга байгальдаа хог хаяхгүй амьдарцгаая. Энэ зун дээр энэ тэнүүгээр явах юм чинь манайхаа монголчуудаа энэ сайхан онгон дагшин гайхалтай байгалаа битгий бохирдуулаарай, хогоод түүгээд аваа явж байгаарай. Нэг газар очоод сайхан тэр гоё ногоон зүлгэн дээр гал битгий түлээрэй, түлцэн ийм гал түлцэн орон байвал тэрэн дээрээ давхарлаа түлчээрэй. Байгалаа сайхан хайрламаар байна. Хогоо битгий хаяарай. 17 18-нд. Тэгээ 6 сар 7 сарын 17 18-нд Завханы тосон сэнгэрт Хожуулын гол дээр Хожуул 2025 фестивалд явах гэж байна. Савхын тавьж. Тэрүүгээр одоо манайхан улс руу бас их явж байгаа хүмүүс. Энэ жил манай Ховд аймгийн Чандман сумын түүхэд 100 жилийн хавас болно. Одоо яасан бэ? Онон би идмээр юм гээд штэ. Оно хүрээ дээрээ ч оюука та тааралцсан манайх руу явж ийн гэсэн штэ. Тэгээд байж байна. Би ер нь бодлоо. Хөөрхийн. Монгол хүн болж төрнө гэдэг чинь бас их хувь заяа юм аа. Энэ их сайхан дэлгэр тал дээр энэ их олон сайхан хонь малыг одоо сайхан хариулж бэлчээгээд сайхан одоо бүх төрлийн өөхтэй махыг зузаан зузаанаар нь хэрчиж идээл ингээ сайхан ийм их махтай хуушуур гэртээ хийж идэл хүн буянтай босож байгаа. Том том өөх огтлоод боолго хийж идэл бүтэн хонь шарж идэл энэ гадаад бол юм гайхна. Энэ дэлгэр уудам тал энэ их өв соёл энэ юмнуудаа бас хайрлаа шүү манайх. Болдоогийн эхнэр аймар хартай санагддаг гэнэ. Их зөв санагдaltaй шүү наа чи бас. Хачин юм юуг нь харддаг вэ те? Тэгээд санагдаал байж. Энэ жил бас энэгээр энэ тэнүүгээр хөдөө мөдөөгөр их явах юм шиг байна. Захиалга ихтэй энэ тэнүүгээр аймагуудаар 100 жилүүдээр бас их явах маа. Тэгээ би хүмүүстээ уриалга болгоод бас нэг зүйл хэдэн зүйл ярья гэж бодоод энэ live хийсэн. Холын замд хотод дотроо ч гэсэн ер нь замын хөдөлгөөнд соёлтой оролцмоор юм байна хаа. Шууд машиндаа суугаад бүсээ зүүдэг болмоор байна. Километр цагийнхаа хурдыг тохируулмаар байна. Гэрлээ шилжүүлмээр байна. Гэр шилжүүлэх болохоор ямар хэцүү гэж. Тэгэл өөдөөс нь тусгаад авах хэцүү байх хэцүү. Тэр чинь урдаас одоо харанхуй шөнө явахаар угаасаа юу ч харагдахгүй байгаа байхгүй юу байгаа юм. Урд тэгэл нэг гараад ирвэл яах. Хэн хэндээ аймар эрсдэлтэй. Таны гарт таны хайртай хүмүүсээс гадна өөдөөс чи ирж байгаа тэр хүмүүсийн амьдрал бүх юм багтаж байгаа шүү. Өө хорлоо. Хогоо битгий хаяарай. Нэг гал түлсэн газар дээр л галаа түлчмээр байна. Тэр гоё сайхан зүлэг ногоо те. Нэг хүн хэлсэн байсан шүү дээ. Юунаас тоохгүй тийм таяц. Тэр гал тагчин гээл нэг зүлгэн дээр гал түлээлээдэг. Тэр нь доор байгаа тэр ургамлын газар үндсэн доор байгаа тэр их олон амьтныг хайрлаагүйдээ бас жоохон харамсдаг. Ингэнэ гоё тоглоом тоглоё да. Наа чинь байгаа хуушуур яг хэдэн ширхэг байна. Таасан хүнд нь боодогны сур өгч болох уу? Болно шүү дээ. Боодогны сур нь манай хөргөгчинд бол байгаа шүү дээ. Зөндөө байгаа. Таасан хүндэндээ яа сур өгөх юм? Манайхаас ирээд авах юм болов уу? Манайхаас ирээд авах юм уу? Гол нь яг хэдэн хуушуур байгааг нь таа. Гоё боодог өгье. Дэмжиж байгаа хүн байгаа юм уу тэгээд? Зүгээр нэг хүн тийм санал гаргасан. Би тэрийг сайн уншиж байгаа. За. За. Энд бас овоо байш байна. Нөгөө Бат-Өлзийгийн цув иддэг тавагнаас арай жижигвтер юм аа. Хооноо. Камераас хар байдаггүй шүү дээ. OnePlus хэдрээ оноо дээр таарсан. Аа за тэр манай ангийн охин орж ирж хуушуур идэж гэн. Нөхөр нь гарахгүй байгаа шүү. OnePlus дээр таарсан. За. Дэлхээс алхаж явж байгаа. Чи тэгээ хуушуур идэх чинь гэдгээ хэлээгүй юм. Чиний сториг харсан гэсэн Аа за. шүү. Хөө хүмүүс чинь таагаад эхэлжээ шүү дээ. Оо тийм. Ийш оноо сексизм юм уу найзгаа харж яах вэ? Бас хуушуур хийгээл улаан уу улаан зэрэг болцсон байна. Намайг оруулах. За тоо бичээд эхэлсэн юм бол. 5 минутын дараа энийг тоолоотой хийд байна. Ямар ч байсан 5 минут дотроо сайхан юугаа тоогоо биччихлээ тий. Тэгээ 5 минут дотор тоогоо бичээхгүй. Би бол өөрөөсөө ингэе гэж бодоогүй шүү. Хүмүүс юм бичээд өгчлээ шүү. Гэхдээ би яг аймар гоё 1 19 15 хөргөгчинд байгаа боодноос аймар гоё боодог юм. Эш. За. Энэ 10 хэдээс их байгаа. 10-аас их шүү, шипэ өгнө. Тийм, энэ 10 хэдээс бол их байна. Өө шипэ 5 к над руу мессеж. Шипи өгсөн хүн надад боодогноос өгөөрэй гэж. Төмрөө өө дэрмээ гэж. Тэр хаа төмрөө. Өнөөдөр эрүүл аа. За, энийг тэгээд тоолоод тавьчмаар өөр тавгүй байна уу? Хөдөлгөж яах юм. За, би Би эхлээд жоохон явуулъя, коммент нь ороод иргэлээ. Би 5 минут гэсэн шүү дээ. 57-оос эхэлсэн. Одоо 58 болж байна. Нэг л Би цаг хараа. 57 дээрээс эхэлсэн юм. Тэгээ шууд нүдэн дээр нь тоолсон дээр шүү. Хуухаа тэгээ хэзээ ирж авах юм боодогныхаа. За, машины цонхоор татсан тамхиныхаа ишийг хаямааргүй байна гэж энэ бас их зөв уриалга биш. Тэгээ наа ч бас зөв уриалга биш юм. Монголд бас ингээ болохгүй байгаа юмнуудыг бас одоо ингэж байнга хэлж засаж залруулж байгаа юмсан гэж би боддог. Аа. Хуушуран дээр маасал элсэн чихэр түрхээд идэж үзүүлээч. Тэр шиг амархан юм. Тэр чи ямар аймар юм бэ? Юу тийм аймар юм бэ тийм. Өө, шөлтэй хоолнд сахар хийгээд ичдэг хүн байдаг те. Нөгөө болц тракторч гарсан яадаг. Зөв шүү ахаа, үнэн юм ярьж байна. Дандаа арааны шүлс асгаруулах юм аа. Монголдоо очихороо ахаар сайхан боодог хийлгэж иднэ гэсэн. За. Хөрлөө штэ гэж. Би энэ хуушурыг хайрж байхдаа бас зөндөө идсэн юм аа. Сая энэ зугаад бас нэг live хийгээд энэ зуны бас нэг ийм аялал зугаалганд гарч байгаа болохоор бас нэг өөрийнхөө хувиас одоо иргэн хүнийхээ хувиар одоо ингэж юу яаж байгаа. Уриалга хэлж байгаа юм. Шипи өгөө, шипи таваар өгнө гэсэн чинь дансаа гэж. За, одоо 2 минутын дараа хуушураа тоолж эхэлье. Тэгээ таасан хүн байгаа мó? Тоолоогүй гэж. Хэн юм гаргаж өгөөд байгаа. Үгүй, манай Төмрөө нэр хаана юм? Би чамайг өдөр орж ирж гоё хоол идэ гэж хэлээд тах чи айч тийм. Түрүүн бас орж ирэн таваа. Аа. Одоо нэг найз. Би нэрээ Нэг нэг юу яадаг юм бэлээ гэж бодоод наадмын дараа бас орой хоолон дээр юу яаж байгаа юм бэ? Торгууд Болдоогийн пэйж үүсгэн байгуулагчны 3 жилийн ой болж байгаа юм байна. 3 жилийн ойн хүрээнд хүмүүсээс ерөөсөө мөнгө хураахгүйгээр гоё боодогны сугалаа явуулж тэр боодогнд хожсон хүндээ гэрт нь аваачиж задалж өгч нэг гоё өдөр бичлэг хийж гоё нэг орой сайхан live хийж иднэ. Энэ дээр бас хамтарч ажиллах байгууллагууд байвал хэлээрэй, бас гоё бүтээгдэхүүнээс чинь бас азтнууддаа өгөөд юм уу те. Энэ жил ноднин анх удаа зохион байгуулагдсан миний Торгууд Болдоо ивент арга хэмжээ үнэхээр гоё зохион байгуулагдсан. Тэгээд тэр арга хэмжээний хүрээнд энэ жил 3 жилийн ойдоо зориулаад бас гоё боодогтой ивент зохион байгуулнаа. Наадмын дараа ой болох Торгууд Болдоогийн 3 жилийн ой болох байгаа болохоор 3 жилийн ойдоо зориулаад дагагч нар дундаа боодогны азтан тодруулнаа. Боодогны азтан тодруулахад тийм азтан тодруулдаг бүр тийм компани байдаг юм шүү дээ. Бүр ингээ компьютерээр аймар гоё бүр юм хүлээн зөвшөөрсөн юм эрхтэй. Тийм эрхтэй компаниар аймар гоё азтан тодруулнаа. Азтан болсон хүнийхээ хүссэн газар нь боодоо хийж аваач гэж гоё бичлэг хийнэ. За, 5 минут болж байна. Болчлоо доо. 5 аваад юун дээр тавих юм? Том юм яахгүй болохгүй. За, наад чи алсаас харуулж байгаа. Би За, би ингээл яачих. Ингээд ингээд. Наач харагдахгүй юу? Аа. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо, найм, ёс, 10. 11, 12, 13, 14, 15, За үлдснээ наад. 16, 17, 18, 19, 20. За энд нь хэд үлдсэн бэ? 5 үлдсэн байна. 25 уушуур байсан байна. Аба. Оо. Ийм л юм хийдэг юм дээ. За 25 гэж бичсэн хүн байгаа юм уу Тамираа болоод. Яа, хамгийн эхний комментыг л авна шүү дээ. 25 гэж бичсэн хамгийн энэ утасны комментэн дээр харагдаж байгаа хамгийн эхний хүнийг тодруулах юм байна шүү дээ. За 25 25 25. Хамгийн их Наадмын боодгийн захиалга эрэндээ хүрч байгаа. За одоо энэ Дамдинсүрэн баян мөнгөөс эхлээ явж байна. За хамгийн эхнийх нь хэн бэ? Хамгийн 25 гэж Даваг бичсэн. Оюун гэдэг эгч үү? Настай эгч үү? Хамгийн эхэнд үү? Аа. За Даваг Оюун гэдэг хүн хамгийн эхэнд 25 хушуур гэж тоог нь зөв бичсэн байна. Та надтай холбогдоорой миний утас руу залгаараа, тэгээд өссөн үедээ надаас гоё боодог авч идээрэй. Би бас Энэ үү шүү. хадгалсан гоё боодог нас өгнө. Харагдах нь уу? 25 ширхэгцэн мод. Энэ нэг яг Хар дээл өмссөн эгч шүү дээ, тий. За нэг орой зүгээр хоолоо идэнгээ хэдүүлээ бас сонин сайхан ярилцаа суулаа. 7 сарын 17 18 Завхан аймгийн Тосон цэнгэл сумын Хожуулын гол дээр Хожуул 2025 фестивальд оролцохоор явах гэж байгаа. Рэпер G олон сайхан дуучид байгаа юм билээ. Mrs M манай ардын дууч Бурмаа эгч Уран Заяа Гинжин тэгээд рок попын олон дуучид байгаа юм билээ. 17 18-нд Хожуулын гол дээр уулзацгаая. Тэнд болохоор энэ нөгөө завхны хийдэг нөгөө 70 давхар хуушуур хийгдэнэ. Тэгээ шорлог хийгдэнэ. Боодог хийгдэнэ. Тийм арга хэмжээнүүд болно. За тэгээд та бүхэндээ бас уриалгаа дахиад нэг хэлэхэд бүсээ зүүгээрээ, хурдаа тохируулаараа, гэрлээ шилжүүлээрээ, замдаа соёлтой сайхан оролцоцгооё. Байгальдаа хогоо битгий хаяарай. Гал түлхжээвэл тэр нэг түлсэн ормон дээр нь бас түлчээрээ, шинэ газар ингэж харлуулж муухай битгий болгоорой. Та бүхэн маань бүгдээрээ зунжангаа сайхан аялаад, сайхан амраад намар их ажилдаа орцгооё. Энэ нөгөө хүн хүний утсан дээрх коммент нь өөр өөр харагдаж байгаа байх аа. Яг Тий, хүн хүний утсан дээрх коммент нь бол өөр өөр харагдаж байгаа байх. За тэгээд энэ манай эхнэр болон миний энэ утасны коммент хэсэг дээр бол хамгийн эхэнд гарсан тэр хүн юм байна шүү. Үчиг сайхан өнгөрүүлээрэй, түгжрэлээсээ бушуухан гараад гэртээ очиж хуушуураа хайрж идцгээгээрэй. Хамт байдагт баярлалаа та бүхэндээ..